Оюут тусгын гэрээн дэх Монголын талын эрх ашгийг хангуулах улсын хурлын тогтоолын дагуу засгийн газар хөрөнгө оруулагчдтай хилэлцээр эхлүүлээд хэдэн сар өнгөрч байна. Хэдийгээр цар тахлын хөл хорионы улмаас хилэлцээрийн явц удаашралтай байгаа ч талууд цагтл болон захимаар байр сууриа илэрхийлсээр байна. Саяхан Рио Тинтогийн зүгээс нэг их найд төврийн төлбөрөөр маргаана эцэслэх саналыг тавиад байгааг оюут толгойн ажлын хэсэг хэрэлцээд 2 хоногийн дараа хариу өгөх болжээ. Энэ талаар манай сэтгүүлч оюут толгойн ажлын хэсгийн гишүүн, улсын хурлын гишүүн Даваа Сэрэнгээс тодорхойллаа. Тэгэхээр оюутлын гэрээг өөрчлөх асуудлаар одоо ажлын хэсэг юу нэг хөрөнгө оруулагчтай хилцээрийн ширээний ард суугаад нэлээд хэдэн сар өнгөрч байна. Тэгэхээр гэрээний энэ хилцлийн үйл явц нь аль төвшөнд байна? Хэр зэрэг ойлголцох шинжтэй байна? Тэг өнгөрсөн хавар эхлээд тэгээд ковидын шалтгаанаар бас хөрөнгө оруулагч ботсон байсан шүү дээ. Тэг сая ерөнхий сайдын нэр дээр бол албан захидал ирүүлсэн бэлээ. Тэг албан захидал дээр бол тодорхой саналуд ирсэн тав хүн мэдж байгаа шүү дээ. Гэхдээ энэ санал нь нөгөө улсын хурлын 92 дугаар тогтоолын дагуу Монгол улсын эрх ашгийг хэр хангаж байна гэдэг асуудлыг нэлээд нарийн авч үзэх ёстой. Зөвөр одоо нэг их 80 төгрөгийн тухай асуудлаар энийг шийдэж болохгүй. Нэг их 80 төгрөг гэдэг бол яг энэ одоо гадаа орсч байгаа мөнгөний хажууд бол өчүүхэн жоохон хэсэг нь. Зөвөр л одоо манай арбитрийн маргаанаар хэрвээ бид ялах юм бол ах хүмүүжил тийм байгаа шүү дээ. Тийм учраас бол энд одоо нэг айхтар ачаалогдлогод ингэж байгаа юм бол засгийн газрын төвшөндөө, их хурдын төвшөндөө ч бол байхгүй. Бидний гол санаа зовж байгаа юм бол зээлийн хүү нөгөө менежментийн төлбөрүүд байгаа юм. Тэр яг зээлийн хүүгийн хувьд бол нөгөө Монголын талын одоо хувийг тэр 34% хүүг бууруулах магадгүй хилцээрийн шатанд төшөө цаашаа үргэлжлэх юм бол тэглэх. Энэ бол харин одоо бас нааштай засгийн газрын төвшөнд бас амжилтанд хүрсэн гэж болох ийм хилцэл. Одоо жишээл Монголын талын хувийг бол хөг болгоё гэж шүү дээ. Тэгэ ажлын хэсгийн зүгээс бол бид энийг бол сайн санал гэдэг нь ойлгож байгаа. А тэгтээ энгээр бол бүх юм шийдэгдэхгүй байна. Гол одоо энэ том ордыг ашиггүй болгож байгаа Монгол улсыг өрийн дарамтанд оруулж байгаа юм бол нэг баахан зээл үүсэх. Тэгээ зардал хэтэрсэн асуудал. Зардал хэтрэл зээл болсон. Одоо энэ чинь нэг 1.4 их тэрбум долларын зардлын хэтрэлтийг тогтоосон гэдэг шүү дээ. Тэгэхээр эн чинь бол анх төлөвлөж ирсэнээ бараг 10 гаруй тэрбумаар хэтрэл явсан гэсэн үг. Тэгэхээр бол нэг их найд 1 тэрбум доллар бол энэ шийдчихв. Дубайн гэрээгээр одоо тэр хоошлогдсон одоо ноглаа шиг хүртэх хугацааг одоо эргэд наашлуулах боломжийг манай талаас ус тавьж байгаа гэж ойлгоод байгаа шүү дээ. Ер нь тийм шүү дээ. Тэр зээлийн хөг бууруулээ энэ 6.1 тэрбум доллар жаашаа орсон бэ гэдэг чинь тэр асуудал шүү дээ. Ер нь бол одоо Дубайн гэрээг цуцллаа гэдээ ингээ хайчих болохгүй байхгүй. Тэгвэл яах вэ? Монгол улсад нөгөө 15 банкнд авсан тэр зээлийг зөрүүлдэж гэдэг шүү дээ. Манай компани зөрүүлдэж гэдэг байгаа байхгүй. Тийм учраас бол энийг хэрвээ одоо цуцлж байгаа бол тэр зээлүүд хамт цуцлагдах ёстой гэдэг л ийм асуудал л та. Ямар ч гэсэн хилцээр явцад Монголын талд одоо энэ ашигтайгаар шийдэгдэх юм найдлага байна уу? Та бүхний тавьж байгаа тэр зээлийн хүүг бууруулах гэдэг асуудлыг ер нь хөрөнгө оруулагчдаар яаж хүлээж авахаар байна? Анхан шатантаа бол одоо жишээлбэл тэр Монголын талд ногдож байгаа одоогоор бараг 2 тэрбум доллар гар болсон байгаа зээлийн хүүг бууруулъя. Ер нь одоо магадгүй тэгэлж болох хөвлөрийг ч ярих юм боломж байгаа юм шиг л одоо харагдаж байгаа л да. А цаана нь байгаа нөгөө 6.1 тэрбум долларын зээлгээд ахад бас шинээр 1.4-ийг авъя гэдэг байгаа байхгүй юу? Тэрбум доллар. Тэгэхээр энэ мэтийн асуудлууд ч одоо шийдэгдэхгүй бол болохгүй шүү дээ. Ялангуяа тэр нэмэлт зээлийн асуудал бол байж болохгүй. Бас гутгийн бол өшөөл одоо нөгөө ноогдлоо ашигч хаошлох нөгөө Монгол улс ашиг хүртэхгүй байх хугацаа чинь сунжирах ийм нөхцөл байдал бол үүсэх юм байна. Эхлээд хэрвээ амжилттай болоод хоёр тал ойлголцож чадах юм бол нөгөө олон улсын арбитрийн шүүхт хоёулаа хандах гэдэг энэ асуудал ер нь эргээд одоо буцаах юм боломжтой юм гэж хараад байна. Зөвхөн одоогийн байдлаар зүгээр их ажлын шигтэй бидний яриа явж байгаа юм бол саяын одоо жишээлбэл энэ захтлын төлөө бид бол тэгж одоо нэхэмжлэхүүдээ татчих авах бол ийм шаардлага бол байхгүй наа гэж бид харж байгаа. Тийм учраас бол нэхэмжлэх бол хэвээрээ төр хорооноос бид нэр сая чуулган засварлахын өмнө шийдвэр гаргасан байгаа шүү дээ. Хэрвээ хөрөнгө оруулагч тал одоо акттай хилцээд оролцохгүй бол ер нь одоо хөрөнгө оруулалтын гэрээний зөрчлийн асуудлаар бид маргаан үүсэх энэ асуудлыг судалж оруулж ирэх гэсэн
одоо ер нь бол яг нэгэнт яг хилчил ингээд явж байна. Хилсэр шийдвэлсэ. А хилсэр шийдэж чадахгүй бол бидэнд өөр одоо арга байхгүй. Одоо тэгэл одоо нэгтэлтэй гарахаас өөр арга байхгүй. Өөрөөр хэлэх юм бол тэр арбитри асуудлаар тэр хөрөнгө оруулалтын гэрээг одоо дахиж харах асуудлыг л ярихаас өөр уламж одоо харагдахгүй. Нөгөө талаас улсын хурлын тогтоолд энэ 34% одоо өөр одоо байдлаар орлуулах гэдэг юм уу татвар орлуулах гэдэг асуудлыг судлаа гэсэн юм чиглэл бас засгийн газарт өгсөн байсан. Та ажлын хэсгийн хувьд ер нь юу гэж харж байна? Өмнөх одоо тэр 92 дугаар тогтоол дээр нэг тийм залт байна лээ. Би бол энийг дэмждэггүй. Хэрвээ бид нар 34% одоо эдний талд өгчих юм бол эдгэр зүгээр л энийг хөрөнгө оруулагч чинь бол нэгтэл зарчаад явдаг. Өөрөөр хэлбэл энэ орд тамсгийн орд болж байна. Тэгэхээр 34% заавал одоо хадгалах хэрэгтэй гэдэг дээр тэгжиж ин чинь зарахдахгүй байхгүй юу? Хэрэв 34% бид нар эдэд өгчих юм бол эдгэр яах вэ? Эдгэр одоо өөрийнхөө нэг анхны оруулсан хөрөнгө оруулалт анхны оруулсан зээлмэд бүх юм авцсан байгаа шүү дээ. Тэр нөгөө нэг 6.1 тэрбумын дубагийн долларын зээлээс чинь авцсан байгаа. Тэгээд эдгэр тохирох юм байхгүй. Хангалттай сая энэ хугацаанд бол одоо зээлийн хэлбэрээр ашиг авчихсан. Тэгэхээр эдгэр зүгээр энэ марганаас зүхтхэхийн тулд зүгээр л энийг зарчаал явна. А тэгэх юм бол яг л тамсгийн ордол бол. Тэгэхээр 2 хоногийн дараа төр хороо хуралдана гэж энэ ажлын хуралдана гэж энэ ер нь Риоцентэгөөс тавьсан тэр загтлаар ирүүлсэн саналыг бол та бүхэн одоо хүлээж авах эсвэл бол хэлцэх юм байна. Эцсийн хариу өгөх юм байна гэж бодлоо. Зүгээр ихний шатны асуудал. Тийм учраас болоод би нөгөө талыг саналаа тавьж гээ. Бид бас тэрийн тодорхой хариу өгнө шүү дээ. Ийм зүйл болж байна, энэ зүйл ч болохгүй байх гэсэн юм л хэмжээний хариунууд бол явна хилчил үргэлжлэнэ гэсэн үг. Энэ бол одоо хилчил шийдэгчээд байгаа юм огт байхгүй. Дэлхийн нийтийг хамраад байгаа ковидын нөлөөл